TV8 телевиз үзүүлж байна. Эрхэд Монгол групп стартап маркетинг спейс хамтран бүтээв. Өглөөний 5 цагт хүмүүс унтаж байхад тэдэлсэрдэг. Ердөө ганц л аяг халуун кофе уухын тулд шүү дээ. Тэд яагаад өдөр бүр ажиллаа тараад, хичээлээ тараад цуцалтгүй махран зүтгэдэг вэ? Тэднээс илүү ихийг шаардах хүмүүсийг яагаад тэд хайдаг вэ? Яагаад өдөр бүр өмнөхөөсөө илүү болохыг хүсдэг вэ? Яагаад нэг л зүйлээ тэд дахин давтан хийдэг вэ? Яагаад дахиад нэг ч удаа хийж чадахгүй юм шиг санагдтал мэрийдэг вэ? Яагаад тэд хамгийн урт хол замыг сонгодог вэ? Яагаад хийсэн алхан бүр нь өмнөхөөсөө том байх ёстой вэ? Тэд дуртайдаа ингэж зовдөг гэж юу? Тэд яг хин юм бэ? Тэдний хүрхийг хүссэн оргил нь яг хаана юм бэ? Цаг хугацаа өнгөрөх тусам техник технологийн дэвшил улам бүр боловсронгойж та бидний амьдралыг хөнгөвч өсөрнө. Энэ бол таны бизнес санаагаа амжилттай хэрэгжүүлэх хамгийн тохиромжтой үе. Гарааны бизнесийн соёлыг төвчээлж, Монгол улсын хашигддаг технологийн бизнесүүдийг дэмжин таниулах Rocket хөтөлбөрийн 13 дахь дугаар эхэлж байна. Монгол бизнесийг дэлхийд гаргая. Энэ бол Rocket. Бүгдийг тэг зэгээс эхлүүлж тэр бум руу тэмүүлж яваа эрх мөдийг бид тэгээс тэр бум руу булангаар онцолдог. Энэ удаад бизнес санаагаа олсон цагаас хойш тууштай хөдөлмөрлөж Hello Baby аппликейшнийг үүсгэн байгуулж чадсан мандын түүхийг хамтдаа хуваалцъя. Сайн байцгаана уу, намайг Манд гэдэг Hello Baby жирэмсэн ээжийн хөтөч аппликейшн болон одоо тун удахгүй 10 сарын 23-нд нээлттэй хийх Hello Baby хүүхэд хөгжлийн аппликейшны хамтран үүсгэн байгуулагч одоо бас гүйцэтгэх захирал албаашдаг 2 хүүхдийн ээж тийм хүн байна. Анх 2018 онд анхныхаа хүүхдийг өлгөөдөж авсан. Тэгээд тухайн үед болохоор Монголд ерөнхийдөө нэг жилдээ нэг 80 орчим мянга ээж амарчдаг. Тэгээд яг жирэмсэн болонгод нөгөө ээж аав тулгардаг төм бум асуултууд байдаг те, одоо удахгүй амарчих гэж байна. Яаж ерөөс харуул хүүхдээ тээх үү те? Яаж ерөөс харуул одоо амарчих вэ? Төрсний дараа юу ямар асуудлууд тулгардсан бол гараад ирсэн ялах үрийгээ одоо яаж энэ хорвоод ерөөс харуул бойж болох вэ те? Ямар хоолунд өгөх гэх мэтчлээ одоо өстой чинхэн мянган асуултууд яг залуу ээж аавуудад тулгардаг юм бэлээ. Тэгээд ингээ харахаар зэрэг гадаадын нөгөө Англи юм уу, Америк юм уу те, Солонгос ингээд ээж нар бол маш гоё аппликейшн хэрэглээд хэрэгцээ шаардлагатай мэдээллүүдээ цаг хугацаанд аваад энэ жирэмслийнхаа бүх 9 сарын хугацаа те, төрсний дараахын эцэгтэй мөчүүдэд яг хэрэгтэй мэдээлэл яг энэ дижитал аппликейшн аваад ашиглаад байгаа нь айгүй гоё санагдаад. Гэтэл Монгол ээжүүдэд монгол хэл дээр хэрэглэхээр те, яг Керманда смарт утсан дээрээ ингээд суулгаад яг ингээ бизнесээ салахгүй байнга биедээ ингээ авч авахар тийм аппликейшн байна уу гэж хаагаад үзэхээр байхгүй. Тэгээд тэндээс бол анх энэ асуудлыг олж хараа. За ямар ч ихлээсэн Монгол хэрэглэгч нарт маань юм аппликейшн хэрэгтэй юм байна гэдэг тэр сэтлийг олж авсан юм аа. За тэгээд окей аппликейшн хийх юм байна гэд шийдчихэж байгаа юм те. Тэгэнгүүт нэгдүгürt би өөрөө технологийн ямар ч тийм суурьгүй, нэг ч мөр код бичиж мэдэхгүй те. Яг би өөрөө болохоор бизнесийн удирдлагын ер нь мэрэгчлээ. Бизнес хөгжлийн чиглэлээр Монголын томоохон корпорациудад 10-аад жил ажилласан юм туршлагатай тийм хүн байгаа. Тэгээд яалтчгүй залуу ээж болоод өөр тулгарсан асуудлыг шийдсэн. За дижитал бүтээгдэхүүн байх юм байна те. Аппликейшн байх юм байна гэдэг шийдчихэж байгаа. За окей, одоо яах вэ гэх тэгэнгүүт нэгдүгürt би өөрөө тухайн үед бол нөгөө бүтэн цагийн ажил байхгүй те, байнгын орлого байхгүй, ер нь бол ингээ мөнгөгүй.
За нөгөө талдаа ингээ харахаар зэрэг өөрөө технологийн background байхгүй болоод ирэнгүүт ингээд яг ямар хэл дээр те ямар архитектур, ямар шийдлэр энэ аппликейшн маань гарах талаар ямар ч ойлголт байхгүй болоод ирж байгаа. Анхныхан бүтээгдэхүүний тэр хар зургийг зөвхөн жинхэнэ өөрөө яг энэ оффист гав ганцаархнаа сууж байгаа л А4-ийнхаа цаасан дээр ингээ хар зургаар зураад те. Тэгээ тэр нөгөө аппликейшныхаа скринүүдийг бариад би өөрөө нөгөө дүүргийн нэгдсэн эмнэлгүүдээр явж хэрэглэгч нартайгаа ер нь хуваалцаж яасан. За тэгээд тэрнээс хойшоо болохоор би ч өөрөө нөгөө нэг хөгжүүлэгчийн баг байхгүй. Тэгээд дээрэс нь контентын баг ч юм уу байхгүй. Дээрэс нь нөгөө жирэмсэн болон яг ингээд жирэмсэн үеийн эрүүл мэндийн зөвлөгөө мэдээлэл гээд ороод ирэхлээр яалтчгүй экспертүүд орж ирж энэ бүтээгдэхүүн маань амьлахаар байгаа. Жишээлбэл одоо доктор профессорууд те тухайн салбараа мэргэсэн эмч мэрэгчлэнүүд орж ирж контент дээр нь хянаж зөвлөж энэ бүтээгдэхүүн маань яалтчгүй ингээд энэ аппликейшн маань хэрэглэгчдэд хүрэх боломжтой болж ирэх юм байна гэдгийг харж байгаа. За тэр үед ингээ гав ганцаархнаа ингээд айгүй олон сар явж байгаа байхгүй юу? Яг юу болоод байгаагаа ойлгохгүй те. Тэгээ анхныхаа хөгжүүлэгчийг бол би яг зараар олж исэн. Аппликейшн чи яалтчгүй нөгөө яг UX, UI буюу яг энэ дижитал бүтээгдэхүүний дизайнер орж ирж иж тэр маань шал өөр зүйл байдаг юм билэ. Тэгээ бас мундаг дизайнер залуучуудтайгаа хамтарч ажиллаад анхныхаа бүтээгдэхүүнийг бид нар 2020 оны 5 сард анх бол App Store дээр байршуулж исэн. За тэгээ App Store дээр буюу энэ Android дээр Play Store App Store дээр байршуулад тэр үед ингээд нөгөө анхны маань нөгөө Angel хөрөнгө оруулагч бол яалтчгүй одоо манай нөхөр тэгээ нөхрийнхөө одоо жинхэнэ хадгаламжийн бүгднгийн сэгсрэл би одоо те ийм юм хиймээр байна. Яалтчгүй энд асуудал байна. Намайг дэмжээч гэхэд ингээд нөхөр минь надад нэг юм 2 жилийн виз өгсөн байхгүй юу? Окей те. За чи яг 2 жилийн хугацаанд өөрийнхөө хүсэж мөрөөдөж байгаа зүйлийг хийгээд туршаад үзээ те. Ар гэрийн асуудлыг бий даа. 2 жилийн хооронд та жинхэнэ хөлөөрөө толгой байна уу, толгоогоороо хөл хийн үү те. Бүх бодос санаж байгаа юмнуудаа хийгээд өгөх одоо ийм боломжийг өгье. 2 жилээс хойш бол буцаагаад энэ гэр бүлийнхаа санхүүгийн асуудал дээр хамтарч оролцож ирэхгүй бол би ямар ч ихлээсэн 2 жил даая гэд тэгээ бит хоёр чинь тийм аман тохироотойгоор ингээд анх эхлүүлж байсан. Одоо 2 жилийн хугацаанд одоо дуусж байна. Энэ хугацаанд бол маш олон одоо саад бэрхшээлээс гадна маш олон амжилттайгаар бас үдэж байгаа юм 2 жил болжээ. За тэгээд ер нь бол хизээч хөрөнгө оруулагч нар ч юм уу нэгэн хүнтэй нэгэн үүсгэн байгуулагчтай компанид бол хөрөнгө оруулдаг юм байна тий. Яалтчгүй нөгөө стартап гэдэг маань өмнө нь түүх байхгүй манан будан тий. Энэ манан будантай амьд нэг жим гарах гээд явж байгаа үед ингээл маш их нэг галзуу уулган дээр байгаа юм шиг мэдрэмжтэй. Нэг өдөр нь болоод байгаа юм шиг. Нөгөө өдөр нь болохоор сэтгэлээр навс унтсан тий. Тэгээ энэ нөгөө сэтгэл зүйн юмнуудыг давж гарах нь бол яалтчгүй чиний ачаалаас нь хөнгөлөг жаргал зовлон гэж хамтдаа үүрлцэх хамтран үүсгэн байгуулагч байх хэвээр. Тэгээ энэ хоёр хүн маань хоёулаа бүтэн цагаар орж ажиллаж иж энэ зүйл маань босдгийг ингээ мэдээд одоогийн баг хамтран үүсгэн байгуулагч Ариун санаагаа би компанид оруулж ирсэн байгаа. Тухайн үед болохоор Ариун санаа маань орж ирэхтэй болохоор чивнингийн тэтгэлгээр яг юм нөгөө нэг social enterprise чиглэлээр мастера хамгаалаад Монголд ирээд ерөөсөө удаагүй 7 хон жахт нь би уулзаад тэгээд яалтчгүй манай Ариун санаа бол өөрөө 3 хүүхдийн ээж. Бидний нөгөө нэг хэрэгжилж төртөг та бүхний одоо мэдж байгаа Монгол хүүхд болгонд байдаг нэг зүйл нь болохоор нэг юм ягаан дэвтэр гэдэг байдаг. Тэр ягаан дэвтэр дээр болохоор хүүхдийнхээ өсөлт хөгжлийг хянах те өндөр намыг нь хянах, дээрэс нь нөгөө өвчний түүхийг бүртгэх, дээрэс нь няраа хүүхдтэй холбоотой янз бүрийн амьдралын лайфстайлтай холбоотой эрүүл мэндийн зөвлөгөө мэдээллүүдийг нь бичсэн байдаг. Тэгээ энэ дэвтэр уг нь бол маш чухал ач холбогдолтой зүйл байдаг байхгүй юу? Харамсалтай нь манай дийлэнх ээжүүд болохоор энэ ягаан дэвтрийг зөвхөн эмчит очихдоо барьж очоод ийм эмчилгээ үзсэн гэдэг нэг юм бичиг баримтын зорилгоор барьж очиж хэрэглээд байдаг. Тэгээ яг энэ ягаан дэвтрийг яг яаж дижитал хэлбэрт шилжүүлэх үү гэдгийг бодож байгаад одоогийн манай Hello Baby аппликейшны хамгийн дэвшилтэд функц нь яг энэ эрүүл мэнд буюу тэр ягаан дэвтрийг дижитал болгосон тэр хэсэг маань одоо хамгийн одоо манай аппликейшны онцлог зүйл байгаад байна. Хамгийн одоо хэцүү тулгарч ирсэн хамгийн одоо сорилт бэрхшээлтэй зүйл нь юу байсан бэ гэхээр миний хувьд нөгөө хөрөнгө оруулалт татах энэ процесс байсан. Маш урт хугацаанд үргэлжилжсэн. Нийтдээ бараг 50 гараад хүнтэй уулзсан байдаг. 50 гараад удаагийн пичээ танилцуулсан байдаг. Тэгээд анхны хувилбараас одоогийн хувилбар маань ингээд 50 гаруй удаа шинжлэгдэж сайжруулагдаад одоо
одоо хүртэл энэ маань яг ингээд төгслөгөө бол төхөөгүй дахиад шинжилгээ сайжруул тэгээд энийгээ тийг тэрийгээ тийг гэд тиймэрхүү нөгөө нэг хөрөнгө оруулагч нараас сайжруулах тийм саналууд байнга орж ирдэг. Тэрнийхэн дагуу ингээд байнга өөрчилдөг. Тэгээ анхныхан гаргасан pitch deck-ийнхаа анхныхан гаргасан хувилбар дээр ажиллаа. Дээрээс нь би өөрөө яг ямар алсын хараа харж байгаа нь те. Би яг ямар асуудлыг шийдэх гээд байгаа. Энд үнэхээр зах зээл байгаа мó те. Нийгмийн асуудлыг шийдэнгээ бизнесийг яаж хослуулах вэ? Дээрээс нь технологиор яаж шийдэх үү гэдэг энэ алсын харааг хөрөнгө оруулагчтай ойлгуулна гэдэг хамгийн хүнд даваа байсан те. Монголд бол би бодохдоо ер нь Монгол улсыг бол бүр ингээд маш их асуудалтай бүх төрлийн бизнес цэцгэлэх боломжтой өстой бизнесийн диважин гэж би өөрөө хардаг. Дээрээс нь нөгөө Монгол залуучууд маань өөрөө айгу мундаг чадaltaй залуучууд дийлэнх нь байдаг. Монгол залуучуудын оюун сэтгэлгээний цар хүрээ чадал те ур чадварууд бол хаанч голөгдөхгүй чадaltaй залуучуудтай. Дээрээс нь манай Монгол айгу асуудалтай учраас маш олон бизнес цэцгэлэх боломжтой. Ийм сайхан одоо үржил шимтэй хөрс байдаг байхгүй. Засгийн газар ийм ч юм хийсэнгөө бодлогоор ч ингэж дэмжсэнгөө ийм ч юм байхгүй юм чинь надад ийм одоо технологийн би ямар кодер девелопер биштэй ч гэдг юм уу те. Тиймэрхүү зүйл битгий ингэж уягдаараа те. Ингээд асуудал байгаа газар асуудал нь том байх тусмаа бүр олон хүний асуудлыг шийдэх боломжтой болоод ирдэг те. Тийм болохоор зэрэг энэ зах зээлээ битгий голоорой гэж нэгдүгürt хэлмээр байна. Хоёрдугаарт ганцхан удаагийн оролдлогоор те одоо хөрөнгө оруулагчтай уулзаад наа санаа чинь бүтэхгүй юм байна гэж хэлэхлээр битгий шантраарай те 50 удаагийн 100 удаагийн оролдлогын дараа бэлдсэн презентац бэлдсэн одоо хөрөнгө оруулалтын pitch deck чинь улам гой төгсөрж ирнэ те. Тэр хүртэл шантралгүй яваарай. Тэгээд pitch-үүдээ маш олон төрлөөр гаргаарай. 30 секундээс 3 цаг 4 цаг хүртэлх ингээд зориулсан богноос юм урт хугацааны энэ олон төрлөөр нь бэлдээд тэгэл ерөөсө хөрөнгө оруулагч нартайгаа тасралтгүй уулзаал яваад байх тусам чиний санаа чинь улам гоё төгсрөөл те магадгүй тэр хүнтэй уулзнаар шал хэрэггүй бүтггүй зүйлийн хойно явж исэн бол pivot хийгээд те арай өөр төрлийн бүтээгдэхүүн болгоо гарах арай өөр хэрэглэгчийг нээх арай өөр төрлийн бүтээгдэхүүн хөгжүүлэх санаанууд чинь төгсрөөд ирнэ. Тэгэхээр ингээд битгий шантраарай гэж залуучуудтай одоо зөвлөе. За алсын хараа маань болохоор юм байгаа. Жирэмсэн болон 0-2 настай хүүхэдтэй ээжүүдэд зориулсан хүүхэд хөгжлийн аппликейшн. 2 дахь бид нар бүтээгдэхүүнээ нээж 1 жилийн дотор. 3 дахь бүтээгдэхүүн маань болохоор яг Монгол улсын бүх эмэгтэйчүүдэд зориулсан нөхөн үржихэн асуудлыг шийдсэн. Сарын тэмдгийн дижитал одоо юм тракер бүтээгдэхүүнийг бид нар дараа жилийн эхний 6 сартаа багтааж гаргаж байгаа. 10 настай 11 настай одоо эмэгтэйгээс 74 настай эмэгтэй хүртэлх нөхөн үржихэн одоо цэвэрших нас дуус хүртэлтэй яг нөхөн үржихэн насндаа явж байгаа бүх эмэгтэйчүүдэд зориулсан тийм бүтээгдэхүүн гаргаж байгаа. За тэгээд компани алсын хороо болохоор зэрэг Монголынхан 3 сая хүний асуудлыг бид нар шийдэж дуусчаад ер нь бол дэлхийд гарна гэж зорж байгаа. За дэлхийд гарахдаа яагаад боломжтой гэж харж байгаа вэ гэхээр технологийн өртөг өдөр их тусам хямдарж байгаа байхгүй юу те. Одоо дэлхийд аппликейшн супермаркетууд ингээд гараад ирсэн App Store, Play Store гэх те. Бид нэр энэ Монгол инженеруудын, Монгол эмэгтэйчүүдийн, Монгол эмэгтэй энтерпренеруудын гарч байгаа энэ оюуны бүтээлийг ингээд өссөн хүн бол ингээд гаргаа тавиад ингээд дэлхийд танилцуулах боломжтой энэ үед ирчээд байна. Тэгэхээр би тэгэхэд бол 2023 оноос болвол 2022 онд энэ 3 аппликейшнээ нэлээд одоо мундаг чамбааруулж агаад тэгээ ерөнхийдөө глобал гарна гэдэг бодолтой цахиурын хүн дээр ер нь очино гэж бодож байгаа. Тэгээд Hello Baby аппликейшны хувьд болохоор дэлхийн шилдэг 2 том хурцгаар хөтөлбөрийг төгсөөд гарсан. Нэг нь болохоор Founders Institute гэдэг дэлхийн топ 4 хурцгаар хөтөлбөрт одоо шалгараад одоо бид 9 сарын 1-нд төгсөлтийнхаа баярыг хийсэн байж байгаа. Олон улсын хөтөлбөр байгаа. Хоёрдугаарт нь She Loves Tech гэдэг дэлхийн эмэгтэй технологийн энтерпренеруудын одоо глобал гарч өрсөлддөг тэр юм одоо Монголоос номер 1 шалгараад би тэгээд дараагийн глобал тэмцээн рүүгээ явж байгаа. Тим хоёр амжилттай байгаа. Тэгэхээр энэ зүйл яг юу гэж хэлээд байна вэ гэхээр дэлхийд гарах боломжтой байна гэдгийг харж байгаа. Тэгээд дэлхийн эмэгтэйчүүдийн дэлхийн 7 тэрбум одоо хүнтэй 3.1 тэрбум эмэгтэйчүүдийн асуудлыг шийдсэн эрүүл мэндийн бүтээгдэхүүн гаргана гэж ерөн зорж байгаа доо.
Ивент итгэгч мэдээлэл технологийн тэргүүлэгч үндэсний групп компани ICT. Гурван минутын дотор өөрийн бизнесээ танилцуулж хөрөнгө оруулалт босгох бизнес найраа эхэлж байна. Мэргэжилтэй туршлагатайч маш олон ээжүүд гэртээ хүүхдээ хараад ажил хийх боломжгүй байдаг. Тэгвэл эдгээр асуудлуудыг нэг дор шийдэж онлайн орчинд ажилангаа давхар орлого олж карьераа нэмэгдүүлэх боломжтой болжээ. Ингээд виртуал туслахын үйлчилгээг нэвтрүүлэгч Бадам Цэцэг бизнес найраа хийхэд бэлэн боллоо. Гэхдээ түүнд юрдөө 3 минут байна. Амжилт хүсье. Сайн байцгаана уу? Намайг Бадам Цэцэг гэдэг. Би виртуал туслахын агентлагийн үүсгэн байгуулагч байна. Би 4 хүүхэдтэй гэрээсээ ажилдаг ээж. Яг надтай адилхан 150 ээж яг ингээд гэрээсээ ажиллаж орлого олж байгаа. Үүнийг хэрхэн хийж байгаа тухайга та бүхэнд танилцуулах гэсэн юм. Ер нь бол бага насны хүүхэдтэй ээжүүд тодорхой сурсан сургуультай, мэдлэгтэй, туршлагатай компанид ажиллаж байсан түүхтэй байдаг. Гэхдээ зөвхөн хүүхэд асарж байгаа шалтгаанаар гэрээсээ гарч ажиллах боломжгүй байдаг. Дараа нь ковидын нөлөөгөөр дэлхийн нийт дээр онлайнаар ажиллах, уулзах, харилцах чиглэл бүгдээрээ ингээд шилжчихсэн боловч энэ орчинд нь мэдэрч ажиллаж чаддаг хүмүүс бас айгүй туршлага дутмаг байгаад байна тий. Тэгэхээр бид нар энэ онлайнд ажилладаг сайн нэгтлэн байж болж байна, сайн менежментийн ажилтан байж болж байна. Гэхдээ онлайнд ажиллах чадвар нь жоохон бага байж болно тийм үү? Ийм хүмүүсийг онлайнд ажиллах сургалтанд хамруулад тэгээ баг болон салбарын зохион байгуулалтанд оруулаад бид нар Momade агентлагт нэгтгэдэг. За нөгөө талдаа бизнесийн байгууллага жижиг дунд ялангуяа бизнес эрхлэгч маркетингийн хэлтээс, гадаад харилцааны хэлтээс, санхүүгийн хэлтээс байгуулах тийм хэмжээний том хэмжээнд төсөвгүй бол Momade хандаад үнийгээ шийдэж болж байгаа. 2020 оны 3 сард би бага хүүхдэд тэгээд 8 сартай жирэмсэн байхдаа анх Америк хүнд виртуал ассистент үйлчилгээ үзүүлж үзсэн. Тэгээд би валютаар орлого олж чадсан. Үүнийг яг адилхан Монгол ээжүүдэд бид нар ингээд олуулаа хийх юм бол гадны зах зээл гэсэн бид нар танигдаж илүү олон ажил авч чадах юм байна гэд маш олон шалтгааны үүднээс Momade-ыг би байгуулахаар шийдсэн. Баг хамт олоноо бүрдүүлсээр байгаад 21 оны 8 сар гэхэд анхны онлайн нээлттэй хийсэн байгаа. Momade-д хэн ажиллаж болох вэ гэхээр бага насны хүүхэдтэй хүмүүс хөгжлийн бэрхшээлтэй эргээд асаргааны хүн харж байгаа иргэн гихмит гэрээсээ ажиллах шаардлагатай хүн болгон Momade-тэй нэгдэж болно. Бүгдээрээ нийлээд жижиг дунд бизнес эрхлэгч гарааны бизнесүүдэд үйлчлэгээ хүргэх юм байна. 2022 онд бид нар гадны зах зээл үйлчлэгээ экспортлох маш том зорилго тавиад бэлтгэлээ хийгээд явж байна. Ер нь бол нэг хүний цалингаар нэг бүтэн багийг авч ажиллавал гэдэг концепцийг бизнесийн байгууллага санал болгодог. Энэ нь нэг хүнээс илүү 4-5 хүн нийлээд олон ургалж үзэл буюу маш гоё том санаануудыг гаргах нь бизнесийн байгууллага таалагддаг бол гэртээ хүүхдээ асраа сууж байгаа ээж өдөрт 3-4 цаг ажиллах боломжтой байдаг. Бусад цагийг гэр бүл хүүхдэд зарцуулах шаардлагатай байдаг. Тэгэхээр нэгнийгээ ингээд баг болоод нөхөх зарчмаар ажиллах нь энэ тухайн нөгөө ажиллаж байгаа ээжэд бас айгу тийм таатай цагийн менежмент хийх боломж олгодог. Тийм учраас бид нар 2021 оны 10 сарын 15-нд Momade Academy буюу тэр ээжийг хөгжүүлэх маш том аппликейшнийг олон нийтэд танилцуулах гэж байгаа. Энэ аппликейшн маань онлайн орчинд ажиллах, цахим уур чадвар олгох, анхан шатны сургалт, сошиал сувг хөгжүүлэх, дижитал маркетинг хэрхэн хийх үү, мөн Momade агентлагт үйлчлэгээ үзүүлж байгаа 5 салбарт мэргэших боломж, хувь хүний хөгжил гэсэн чиглэлүүдэд хамгийн анхны сургалтуудаа хийгээд эхэлнэ. Хэрвээ анзаарч байгаа бол Momade бол хоёр талт бизнес байгаа. Ээжүүдийг хөгжүүлээд Momade агентлагт нэгтгээд тэгээд 5 төрлийн бизнесийн салбарт үйлчлэгээ үзүүлэх боломжийг олгож байгаа. Анхаарлаа хандуулсан та бүхэнд баярлалаа. Хэрвээ энийг үзэж суугаа ээж танд маш том боломж байгаа шүү. Та маш их хүч нөөц чадварыг дотроо агуулж идэг. Тийм болохоор өөрийгөө голохгүйгээр Momade-д хандаарай. Momade.org гэдэг сайтаар ороод ирээрэй. Бизнес эрхлэгч та хүний нөөцийн асуудлаа Momade-тай хамтраад шийдээрэй. Анхаарлаа хандуулсанд баярлалаа. Бадам Цэцэгтэй баярлалаа. Хэрвээ та бүхэн хүчирхэг ээжүүдэд нэгдэл болсон Momade-тай хамтран ажиллахыг хүсвэл Rocket Mongolia хуудасаар бидэнтэй холбогдорой. Хөтөлбөр бодлогын зочноор үргэлжлэнэ. Ивент итгэгч мэдээлэл технологийн тэргүүлэгч үндэсний групп компани ICT. Ивент итгэгч мэдээлэл технологийн тэргүүлэгч үндэсний групп компани ICT.
За сайн байна уу? Одоо чи яадаг болсон юм бэ? Метрэ барьж байгаа учраас одоо ингээ хоёлоо маск оролцож байна. За. Өнөөдөр манай нэвтрүүлгийг зорж цаг зав гарган ирсэнд маш их баярлалаа. За баярлалаа. Энэ өдрийн мэнд хүргэе. Мэдээж тэглэгээ хав зориод ирсэн та бүхэн тэгээ нээлттэй ярилцахад бэлэн байна. За тэгээд хамгийн эхнийхэн асуултыг бол байгууллага болон өөрийгөө одоо үзэгч хүмүүстээ танилцуулаач гэж хэлмээр. За намайг бол Ганга Мөрөн гэдэг. За Байлын 10 хүүхдийн 10 дахь нь. Тэгээ одоо нийслэлийн иргэдийн урлагийн төлөөлөгч. За мөн нийслэлийн жижиг дунд үйлдвэр үйлчлэгийг дэмжих төв нийслэлийн өмчт үйлдвэрийн газрын даргын албыг хашиж байна. Ээж, эхнэр, эмэгтэй хүн байна да. За танай байгууллагыг саяхан 2019 онд байгуулагдсан гэж хэлсэн. Тэгээд яг ямар үйл ажиллагаа явуулд яг яаж одоо хэрхэн жижиг дунд үйлдвэрлэл үйлчлэг эрхлэлтэйг одоо бизнес эрхлэгчдэд дэмжиж ажилладаг үйл ажиллагааныхаа талаар. За 2019 онд биш 2009 онд манай байгууллага байгуулагдсан. За тэр үеийн одоо нийслэлийн иргэдийн урлагийн тэргүүлэгчдийн тогтоолоор анх байгуулагдчихсэн. Сая 2020 онд бол манайх шинчлэгдсэн. Тэрний юутай холбоотой гэхээр 2019 оны 6 сарын 6-нд улсын хурлаар жижиг дунд үйлдвэр үйлчлэгийг дэмжих тухай хууль шинжилэн батлагдаад за энэ хуульдаа нийцүүлж бид одоо үйлчлэгээний салбар буюу хуучнаар бидний мэддэг нэг ахуй үйлчлэгээний салбарууд хувцас засвар, цаг засвар одоо хийм цэвэрлэгээ за энэ ахуй үйлчлэгээний салбаруудаа нэмж оруулаад одоо үйлдвэр үйлчлэгийг дэмжих төвгээд шинжилэн одоо батлагдсан байгаа дүрмээ сольсон, нэрээ сольсон гэсэн үг тий. За манай байгууллага мэдээж нийслэл Улаанбаатар хотын хэмжээнд үйл ажиллагаагаа эрхэлдэг жижиг дунд үйлдвэр үйлчлэгээ эрхлэгчдийг одоо дэмжихэд чиглэсэн одоо бодлого гаргаж хөтөлбөр боловсруулж түүнийгээ хэрэгжүүлж одоо үйлдвэр үйлчлэгээ эрхлэгчдэд дэмжиж ажилладаг ийм байгууллага байгаа. Одоо ингээд бодохоор нийслэл гэдэг чинь нийт бизнес эрхлэгчдийн 70%. За тэр даваа ялангуяа одоо жижиг дунд бизнес эрхлэгчдийн 40 гаруй хувь нь байдаг. Тэгэхээр танай газар бол нэлээд том газар бас маш олон асуудал яригддаг, маш олон ажлууд явагддаг, буцалсан газар гэж одоо миний дотоод ингээд ихтгэл үнэлэлт нэгэд бодогдож байна. Тэгээд ерөөхдөө одоо энэ бизнес эрхлэгчдийг ялангуяа жижиг дундынханд бол санхүүжилтийн асуудал номер 1 байдаг. Тэгэхээр яг танаа энэ газар дээр энэ жижиг дунд үйлчлэг эрхлэгчдийгээ дэмжих чиглэлээр санхүүжилтийн асуудлыг яаж одоо бодитоогоор дэмжиж байна мөн одоо энэ тэгш хүртээмжтэй байх тал дээр ер нь ямар одоо ажлуудыг ер нь хийж байгаа вэ? Та сая маш одоо оновчтой тодорхойлтыг хэлж байна. Үнэхээр нэг тийм ажил амьдрал буцалсан гэж хэлдэг те. Чин сэтгэл одоо бор зүрхээр өнөөдрийг хүртэл одоо өөртөө байгаа ур чадвараараа ажиллаж одоо дэрэгдэх 2 3 5 10 гэлтгүй ажлын байраа хадгалж ирсэн ийм хүмүүс бол манай жижиг дунд үйлдвэр үйлчлэгээний салбарынхан маань байдаг. За тэгээ энэ хүмүүст бол одоо ялангуяа энэ хүн төрөлхтний өмнө тулгарсан COVID-19 бол манай Монгол улсын хэмжээнд мөн одоо бүгдэд одоо хүнд цохилт сорилт болж байна. Жижиг дунд үйлдвэр үйлчлэгээ эрхлэгчдийн 94% нь энэ ковидын нөлөөлөл одоо ковидын нөлөөнд өртсөн байна гэсэн дүн гарч байгаа маш өндөр. Тэгэд яг таны одоо саяны асуусан хамгийн гол нэгдүгээрт одоо гарч ирж байгаа асуудал санхүүгийн хүндрэл гарч ирж байгаа. Хоёрдугаарт нь бол одоо ажлын байраа алдсан гэдэг ч юм уу тийм учраас бид санхүүгийн асуудлуудыг шийдвэрлэхэд ялангуяа одоо ковидын одоо энэ хүндрэлийг нь даван туулахад нь туслах дэмжих зорилготой хэд хэдэн хөтөлбөрүүдийг одоо хэрэгжүүлж байна. За тухайлбал бид олон улсын хамтын ажиллагаатай Азийн хөгжлийн банк, за Европын хөрөнгө оруулалтын банк, за дотоодын байгууллагуудаас одоо Богд банк, Хаан банк, Худалдаа хөгжлийн банк, за банк ус санхүүгийн байгууллагуудаас Инвескор за нийгмийн хариуцлагын хүрээнд одоо Rio Tinto, Mobicom корпорац ч гэдэг юм уу, Magna Trade гэдэг энэ олон байгууллагуудаа одоо төр хувийн хвшлийн түншлэлийн хүрээнд ингэж хамтарч ажиллаж санхүүгийн одоо их усруудыг шийдэж байгаа. За мэдээж одоо төрийн байгууллага бол одоо хууль эрх зүйн хувьд шууд төрийн байгууллага одоо санхүүгийн одоо зээлч гэдэг юм уу тусламж дэмжлэг үзүүлэх одоохондоо эрх зүйн зохицуулт хязгаарлагдмал байгаа учраас бид одоо нөхцөл шаардлага дээр нь ажиллаад их усрыг нь хамт олоод тэгээд манай жижиг дунд үйлдвэр үйлчлэгээ эрхлэгчдэд ямар нөхцлөөр хэрхэн одоо энэ дэмжлэгийг хүргэж ажиллах вэ? Энэ тал дээр нь бид нар бодлогын одоо тусламж дэмжлэг үзүүлээд нэлээд олон хөтөлбөрүүд хэрэгжээд эхэлж байна. Тийм учраас бас харьцангуй манай жижиг дунд үйлдвэр үйлчлэгээний салбарын бизнес эрхлэгчид маань нэлээд олон одоо бодит дэмжлэгүүдийг одоо эх сараас үзүүлэхэд одоо бид бэлэн болсон бэлтгэл ажил бүрэн хангагдсан гэж ойлгож байна. Маш сайхан мэдээ байна.
Одоо ингээд харахаар бас бизнес эрхлэгчид маань за санхүүгийн асуудлаа шийдвэрлэлээ, маш гой санаа гаргалаа, үйлдвэрлэл үйлчлэгээгээ бий болгоод ингээд иргэдэд хэрэглэгчтэй хүргэе гэхээр нөгөө хэрхэн борлуулалт хийхээ мэддэггүй, хэрхэн маркетингаа хийхээ мэддэггүй, ямар маркетингийн суваг ч юм уу борлуулалтын суваг ашиглахаа мэддэггүй. Бүр ингээд олоод одоо байршууллаа гэж бодоход дэлгүүр одоо бусад юмнууд нөгөө борлуулалтын хувь маш өндөр байдаг гэдэг тийм нөгөө гомдлыг маш их хэлдэг. Одоо бараг 25-аас 35% арай гэж нэг үйлдвэрлэл нэг бүтээгдэхүүн бий болголоо нөгөө борлуулж байгаа газар нь үйлдвэрлэгчдээсээ илүү хүндэр ашиг олдог. Тэгэд энэ тал дээр ер нь таны байр суурь ер нь ямар байна? Борлуулалтын сувгуудыг ер нь хэрхэн дэмжвэл зөв зохистой байна? Танаагаас ямар арга хэмжээ авч байна? Төр өөрөө менежер. Тэгэхээр бид бол одоо яг борлуулалт маркетингийг хийж өгөхөд өөрөөсөө одоо их манлайлалт оролцох ёстой. За тухайлбал манай байгууллагаас одоо эх жилийн одоо төрийн худалдан авалт гэж ярьдаг тийм нийслэлийн одоо худалдан авалтуудад жижиг дунд үйлдвэр үйлчилгээ эрхлэгчдийн маань бараа бүтээгдэхүүнээдэг аваач. Бид одоо бэлгийн багцаа танилцуулъя. Бид одоо энэ гадны чихрийн орон дотоодын үйлдвэрлэл эрхлэгчдийнхаа одоо аар уул чихэр одоо юу гэдэг тийм хүнсний бүтээгдэхүүн одоо ингээл бид ковидын амьдралд одоо гараа өдөр бүр ариутгаж जैन тийм маск зүүж जैन цэвэрлэгээ ариутгалын бодисууд одоо тогтмол хэрэгжилж байна. За энийгээ жижиг дунд үйлдвэр үйлчилгээ эрхлэгчдээс аваач гэдэг юм. Энэ бол зөвхөн наад захын жишээ. За тийм учраас төр өөрөө менежер нь хийн гэдгээ бид нар өөрсдөөс эхэлж байгаа. Нийслэл гэдэг бол өөрөө их том айл тийм нийслэлийн хариад одоо 100 гаруй одоо байгууллага агентлаг газрууд үйл ажиллагаа явуулж байна. 48 мянган албан агч байна. Зөвхөн нийслэлийн харианд тийм мэдээж Улаанбаатар хотод Монгол улсын хүн амын 51% амьдарч байна те 1,508,000 ажилч амьдарч байна. Эдийн засгийн эргэлтийн 80%-ийг одоо энэ хот гэдэг их айл бүрдүүлж байна. За тийм учраас бид бол эхлээд нийслэлийнхаа хэмжээнд жижиг дунд үйлдвэр үйлчилгээ эрхлэгчдийнхаа бараа бүтээгдэхүүн үйлчилгээг санал болгоод бид одоо өөрсдөө борлуулалтын сувгийн нэмэгтэн дэмжлэг үзүүлэхэд нэг талдаа анхаарч ажиллана. За нөгөө талд манай жижиг дунд үйлдвэр үйлчилгээ эрхлэгчдийн маань бас нэг тулгардаг бэрхшээл болно. Стандартыг хангах асуудал тийм ээ. За нөгөө бараа бүтээгдэхүүний 3 сар нийлүүлдэг үлдсэн 3 сард нь одоо бас нэг дутагдaltaй тал нь нөгөө нийлүүлж чадахгүй хомсдол үүсэх ч юм уу те. За түүхэд материал нь хэрвээ одоо ханаас авдгийг за гэд ингээ олон одоо асуудлууд тулгардаг л да амьдрал дээр. За энийг хэрхэн шийдэх вэ гэхээр нийслэлийн харьяа байгууллагуудаас жишээл нийслэлийн мэргэжлийн ялалтын газартайгаа те нийслэлийн эрүүл мэндийн газартайгаа ч гэдэг юм ингээд нөгөө холбогдох боломжтой газруудтайгаа нийлээд бид бас энэ асуудлыг шийдэх боломжтой. Нийслэл гэдэг бол нэг л их айл дотроо одоо чиглэлээр өөр салбар чиглэлийн үйл ажиллагаа явж байгаа ч гэсэн эцсийн дүндээ одоо энэ жижиг дунд үйлдвэр үйлчилгээ эрхлэгчдийг нөө ажлын байраа хадгалах эдийн засгийн эргэлтийг те зөв одоо эргэлтийг бий болгоход нь бүхий л талаар тусалж дэмжинэ гэдэг ийм том концепц барьсан бид ажиллаа явуулж байна да. За сая бол хоёлаа борлуулалт санхүүжилтийн талаар ярьлаа. За үүний хажуугаар бас нэг том асуудал бол бидэд ингээд зөвлөгөө өгөөд явж хахад хүн болгон одоо байгууллага болгон төгс багтай биш учраас нэг мэрэгжлийн чиг баримжаа дутагдах одоо хүний нөгөө хууль эрх зүй одоо тэгээд бүр үйлдвэрлэл үйлчлэг гэх юм бол технологийн гэдэг ч юм уу энэ хүний нөөцийг дэмжих тал дээр сургах тал дээр ер нь танай байгууллага одоо хэрхэн ажиллаж байгаа вэ? Тэр талаар ер нь хүмүүс хэр их тусламж дэмжлэг хүсэж ер нь ирж байна. За хүний нөөцийн дутагдал бол зөвхөн жижиг дунд үйлдвэр үйлчилгээний салбартуудыг одоо Монгол улс дэлхийн нийтэд өөрөө хүний нөөцийн дутагдал бол орцсон байгаа. За тэгээд тийм учраас одоо бид аль болох одоо олдож байгаа сайхан ажилтан албан агчтай хинч байсан гэсэн ёстой. Манай нэг жижиг дунд үйлдвэр үйлчилгээ эрхлэгч маань хэлжсэн нэг үнэт эрдэнэ мэт те тэр одоо ажилтан албан агчаа чадахжуулж одоо ажлын байран дээр нь доктортой удаан ажиллуулахын нөхцөл боломжийг бас хангах ёстой юм байлээ. Тэгээд манай байгууллагын хувьд дөнгөж одоо нэгэн сарын өмнө одоо олон улсын стандартын дагуу жижиг дунд үйлдвэр үйлчилгээ эрхлэгчдийн хөгжлийн төвийг байгуулсан байгаа. За энэ хөгжлийн төв дээр яг таны сая хэлсэн хууль эрх зүй, санхүү татвар, инновац, цахим шилжилтийг хэрхэн хийхин, за төсөв хөтөлбөр тий гих зэрэгээр одоо 11 төрлийн ийм хүний нөөцийг чадахжуулах одоо цонхнууд ажиллаулж байгаа. За энэ цонхнууд маань төрийн үйлчлэгийг иргэдэд үн төлбөргүй хүргэнэ. За одоо хэрвээ би
хууль эрх зүйн жижиг дунд бизнес эрхлэгч байлаа гэхэд хууль эрх зүйн ямар зөвлөгөө надад хэрэгтэй. Би ер нь ямар Монгол улсад мөрдөгж байгаа ямар хуулиуд одоо миний хийж байгаа үйл ажиллагаанд хамаарч байгаа юм те. Надад ямар боломж байгаа, надад юу би хийж болохгүй хуулийн хориотой те. Надад одоо хуулийн хүрээнд ямар одоо хайрцаг байгаа юм ч гэдэг юм уу те, хүрээ байгаа ингээд. За санхүү татварын үед би одоо олсон манай ихэнх одоо анхлан бизнес эрхлэгчид маань нэлээд дутмаг ойлголт нь нөгөө олсон ашгаа 10% л одоо тий татварт өгчих юм байна гэдээ аж ахуй нэгж болдоггүй, татвар төлдөгөөд гэтэл тэгвэл татварын хуулиар одоо бид нар 1% хүртэлхтэй буурсан байна. Ямар тохиолдолд одоо ингэж төрийн одоо татвар төлснөөр аж ахуй нэгж болсноор төрийн үйлчлэгийг ахаад дараа нь ямар боломжуудад орж болох юм ч гэдэг юм уу те. Энэ асуудлуудаар зөвлөгөөг бол одоо дэлгэрэнгүй үн төлбөр өгч байгаа. За эндээсээ улбаалаад за тухайн одоо анхлан бизнес эрхлэгч одоо жижиг дунд үйлдвэр үйлчлэгийн эрхлэгч маань ингээд сургалтанд хамрагдъя. За би олон улсын чиг баримжаатай сургалтанд хамрагдъя. Эсвэл дотоодын магадгүй одоо танаа байгуулгын те. За энэ маркетингийн одоо сургалтанд технологийн ноу хау авах те одоо ингээд шилжилтийн сургалтанд хамрагдаа гэвэл бид үе шаттайгаар сургалтууд нь хамрагдаад ингээд жидүү академи гэдгийг төгсөж байгаа юм манад. За жидүү академид бол одоо 8 багц сургалт дотроо одоо 10-аас 16 сэдвтэй гэдэг үндсэндээ хүн бол нэг 100 төрлийн одоо хичээл сургалтанд суух нь байна. За тэр кредитээ гүйцэхээр тэр хүн жидүү академи одоо сертификат те бусдад одоо суралцгаа. Тий одоо манайх нэг онлайнаар ковидор учраас өдөрт 2-3 хичээл сонгоо сууж байгаа хүмүүс бас байна. Одоо хүн хүний зохион байгуулалтын асуудал байна те. Гэхдээ ер нь бол манай нийт сургалт бол нэг жилийн туршид явагддаг. Нэг академик төгсөхөд нэг 9 сарын хугацаа гэсэн үг л те. Зуны 3 сараа хасаад ингээ 9 сарын хугацаанд явагдаж байгаа. Энэ жил бид нар одоо жидүү академийнхаа энэ сургалтуудыг эхэлсэн 12 сард хаалтаа хийн одоо л манай сургалтанд 270 гаруй хүмүүс сураад явж байгаа. Тийм учраас одоо энэ жидүү академиас төрөн гарсан хүмүүс амжилттай бизнесээ удирдах, олон улсын хөрөнгө оруулалт татах, дотоодын байгууллагуудаа түншлэх энэ харилцаанууднаас дэм өгч одоо түлхэц өгч одоо дэм тусаа үзүүлэх байхаа л гэж бодож байна. Ивент итгэгч мэдээлэл технологийн тэргүүлэгч үндэсний групп компани ICT. Ивент итгэгч мэдээлэл технологийн тэргүүлэгч үндэсний групп компани ICT. За хоёулаа танай байгууллагын бол энэ салбарын асуудал бас үйл ажиллагааны чиглэлээр ярьлаа. Одоо илүү цаашаага шийдэл хэсэг ямар одоо гарц гаргалгаа байна, илүү наривчилж ярих гэж бодож байна. Тэгээд саяхан Сэлбдитүү хаб маань бол байгуулагдсан. Та сая үйл ажиллагааны хандлаар ярьлаа. Тэгвэл хэрхэн яаж одоо жижиг дунд бизнес эрхлэгчд маань хандах уу, яаж бүртгүүлэх үү, тэнд хичнээн одоо жидүү эрхлэгчд маань одоо байрлах боломжтой тий хичнээн хүн зэрэг үйлчлэх боломжтой гэд илүү одоо нөгөө детальны тэр үйл ажиллагаагаа танилцуулаач. За манай тэр хөгжлийн төв бол нэлээд бодлогын төв юм. Хин нэгэн үйлдвэр үйлчлэгийн эрхлэгчид очиж бол суухгүй. За 2000 квадратад хэдэн жишээ 20 ч юм уу 30 үйлдвэр үйлчлэгийн эрхлэгчдийг оруулах бол өөрөө тийм одоо төдийлөн хөгжлийн төвийн хувьд бодлогын хувьд бол ач холбогдолгүй. Тэрний оронд бид нар одоо төр хувийн хвшлийн түншлэлийн хүрээнд Монголын топ одоо аж ахуй нэгжүүдэд одоо оруулж байгаа. За тэр топ аж ахуй нэгжүүдийг гэхдээ тэд нар очиод суух асуудал биш. За тэр одоо топ аж ахуй нэгжүүд маань жишээлбэл сувь хувьцаат компани жилдээ 20 тэрбум төгрөгөөр сүүс үн бүтээгдэхүүний түүхий эдийг худалдаж авдаг. За тэгвэл энэ 20 тэрбум төгрөгийн түүхий эдийг манай жижиг дунд үйлдвэр үйлчлэгийн эрхлэгчдээс авъя. Тэгвэл стандарт нь юм байх юмаа гэх тэнд нэг хөгжих, боожих стандартыг бий болгох нэг орон зай хэрэгтэй байна тий. Тэр орон зайг бид нар тэр хөгжлийн төв дээр гаргаж өгнө гэсэн үг. За Mobicom корпорацтай хамтарч байна тий. Магнат Red ингээд энэ топ аж ахуй нэгжүүдтэй хамтраад энэ Монгол улсын хэмжээнд нэг дор хаяж 100 аж ахуй нэгжийг одоо аваад явчих ийм боломжтой одоо салбаруудаа тэр одоо малгайлж тэр топ аж ахуй нэгжүүдээр санхүүжилтийн юм уу сургалтын хөтөлбөрөө юм уу дамжуулж гаргаад тэгээд жижиг дунд үйлдвэр үйлчлэгийн эрхлэгчтэй одоо давхар боожуулж
хөрөнгөний асуудлыг шийдээд ингээ хөгжүүлж авч явах энэ асуудлуудыг тэр хөгжлийн төв дээр нэгдүгээр тэгэх. Хоёрдугаарт нэг цэгийн үйлчилгээ буюу олон улсын стандартын дагуу хийгдсэн одоо цонхнууд ажил нь манайх бол өдөртөө нэг цонхол дор хаяж нэг 60-аас 100 хүн хүлээж байгаа. Тэгээ бид нар одоо л 11 одоо цонх ажиллуулж байгаа. Өдөртөө одоо манайх бас нэг цонхон дээр нэг 20-30 хүн салбар чиглэл болгоно учраас маш амар тодорхой байхгүй. Тэр чинь нэг хүн би юу ч юм нэг асууя хүлээх асуудал ерөөс яах. Би зөвхөн хууль эрх зүйгээ асууна. Би зөвхөн одоо цахим шилжилтийг асууна. Би зөвхөн санхүүгийн асуудлаа шийднэ гэдэг дээр ороод ажиллах учраас хүн болгонд нээлттэй нийслэлийн одоо хүн амын хинч байсан тэнд одоо очоод зөвлөгөө мэдээллийг авах боломжтой. Мэдээж сургалтын хуваарууд бол одоо жилийн өмнөөс ингээд гараад ирнэ. За дараа жилд ийм сургалтууд болох юм байна. Сарын дараа ийм сургалтууд болох юм байна. Онлайнаар бол ийм юм байна. Танхимаар бол ийм юм байна гэд ингээ хамрагдаад явах бүрэн боломжтой байгаа. Би бас нээлтэн дээр нь очиж исэн. Үнэхээр сайхан газар нээсэн бэлээ. Тэгээ цаашдаа илүү их одоо үйл ажиллагаагаа өргөжүүлж бас хувийн хвшлүүдтэй өргөн цар хүрээтэй ажиллана гэж юу нь л харж байна. Тэгээд тун удахгүй одоо 21 он шувтарлаа. Тэгээ 22 он, 23 он ер нь цаашдын стратеги төлөвлөлт ер нь 22 онд ер нь ямар төлөвлөгөөтэй ажиллах чинь тэр талаараас цус дуртаач тийм. За 3 зүйлийг л их тодорхой хэлж өгье. За нэгдүгээр бид нөө ковидын хүндрэлийг даван туулах тал дээр нь олон улсын байгууллага болон банк санхүүгийн байгууллагатай хамтарсан санхүүгийн тусламж дэмжлэгт тийм хөтөлбөрүүдийг хэрэгжүүлнэ. За хоёрдугаар бид нийслэлийн одоо худалдаа авалт буюу төрийн худалдаа авалтад стандарт шаардлага хангасан жижиг дунд үйлдвэрлэлийн эрхлэгчтэй шууд холбоно. Ингэж холбосноороо тухайн хүмүүст одоо нөө зээл авах нь чухал биш те. Борлуулалтаараа одоо шууд өөрсдийнхээ үйл ажиллагааг нөхөд хөгжих боломжийг олгоно гэсэн үг. За 3 дугаар бид нар одоо бүх жижиг дунд үйлдвэр үйлчлэгийн эрхлэгчдийн маркетинг, борлуулалт дээр нь анхаарч ажиллана. Тэрийг бол төрийн зүгээс дэмжиж төр өөрөө менежер гэдгийн одоо агуулгыг жинхэнэ утгаар нь гаргаж тухайн одоо үйлдвэр үйлчлэгийн эрхлэгчдийн бараа бүтээгдэхүүнийг борлуулахад нь тэр дэд бүтцийг нь хангах ийм туслан дэмжлэх ийм зорилготой ажиллаж байна, бэлтгэл ажлаа хангасан. Наривчч нэлээ асуумаар нэг сонирхолтой өгүүлбэр юмсан. Надад хамгийн их таалагдсан. Жижиг дунд үйлдвэр эрхлэгчдийн бүтээгдэхүүн үйлчилгээг борлуулах боломжийг төрөөс бодитоор дэмжих, цаашид борлуулалтыг доктортойгоор хадгалж нэмэгдүүлэх, борлуулалтын зах зээлийг хөгжүүлэх бодлогыг одоо баримталж ажиллана гэж байгаа. Тэгэхээр энэ бол одоо маш зөв алхам. Яагвал одоо нэг урай лоозон тэ нэг нөгөөлөхөд ингээд нэг төрийн юм гэхээр нэг урай лоозон байдаг үл энд яг бодитойгоор борлуулалтын орлогыг, борлуулалтын зах зээлийг дэмжинэ гэж байгаа. Тэгэхээр яг үүн дээр одоо янз бүрийн арга хэмжээ, өдөрлгөө зохион байгуулах юм уу? Одоо тэр дотор нөгөө том зорилготой ч олон ажлууд байгаа шүү дээ. Тэгэхээр хэрхэн яг яаж одоо борлуулалтын зах зээлийг нэмэгдүүлэх гээд байгаагаараа нэг. За хэдхэн хоногийн өмнө одоо манай энэ жижиг дунд үйлдвэр үйлчилгээ эрхлэгчдийн нэгдсэн том арга хэмжээг одоо Сүхбаатарын талбай дээр бид зохион байгууллаа. За энэ талбай дээр бас үзэгчд маань харсан байж магадгүй 3 том концепцийг бид одоо урайлж гаргасан байгаа. За нэгдүгээрт бол нэгч жижиг дунд үйлдвэр үйлчилгээ эрхлэгч хөгжлөөс хоцрох учиргүй гэсэн одоо ийм одоо урайлал доктортой хөгжлийн урайтай доктортой хөгжлийн зорилтыг хэрэгжүүлэхийн урайлга явагдсан. Хоёулынхаас ярьслахын цаг дуусах төхөж байна. Өшөө миний асуугаагүй асуулт одоо хэлье гэж бодсон зүйл байл бас хэлээч гэж хүсмээр байна. Тийм. Ковид бол бас одоо нэлийн олон зүйлийг ойлгуулаа. Нэг талдаа бид нарт том сорилт болж байна. Нөгөө талдаас боломжийг үүсгэж байна. Нэг гарааны цэгээс гарахын те дэлхийн бусад улс орн ч яг жижиг дунд үйлдвэр үйлчлэгээ эрхлэгчид байгаа. Ковид бол одоо буюу цахим шилжилтэнд шилжснээр бид нар гарааны нэг цэг дээр очих боломжийг олгож байгаа. За нэг цэгээс гарахын тулд нөгөө одоо их олуулаа нэгдэж одоо их хүчтэй энэ одоо зүйлийг эхлүүлэх ёстой байгаа. Нэг нэгээрээ бол яваад бас төдийлөн амжилтанд хүрэхгүй энэ хамтын хүч, хамтын хөгжлийг бол хүн болгон өдөрт ковидоор илүү сайн ойлгосон гэж би бодож байна. Ялангуяа одоо манай жижиг дундын салбарынхан маань. Тэгэхээр бид одоо кластер буюу ур чадварын нэгтгэлийг маш сайн хийх хэрэгтэй байгаа. Хүн өнөөдөр ажлын байраа алдаж болно. Тэ одоо юу гэдгийг санхүүгийн асуудалд орж болно. Гэхдээ өөрт нь байгаа ур чадвар бол тэр хүндээ байж л байгаа. Өнөөдөр хичнээн ковидтай байсан гэсэн. Хинч булааж авч чадахгүй. Тэр ур чадваруудын маш гоё нэгтгэлийг бий болгоод төр дэмжиж, хувийн хвшлүүд дэмжиж, менежментийн зөв зохион байгуулах юм бол бид одоо дэлхийн хэмжээний бүтээгдэхүүн гаргаж болж байна. Олон улсад гарч байгаа кластер манай Арсын эдлийн кластер байна. Гоо сайхны кластер байна. Тэ энэ олон бүтээгдэхүүнүүдийг одоо
хэл хязгааргүйгээр одоо борлуулах юм боломж бас бидэнд нэгдэж байна. Энэ тал дээр бас манай байгууллага дэмжиж ажиллана. Тийм учраас та бүхэн маань юм болгоныг өнөөдрөөр юм уу тийм өнгөрсөн болж бүтггүй зүйлээр битгий хараараа ирээдүйд хамтдаа бие биенийхээ дутууг нөхөөд бие биенээсээ суралцаад тэг нэг жоохон хичээгээд ингээд ажиллахад бол олон боломж бас бидний өмнө нэгдэж байгаа шүү гэдэг хэлгсэн. Тэгээ төр мэдээж бүх хүнд ижил тэгш хүртээмжтэй одоо өн төлбөргүй энэ үйлчлэгийг бас хүргэж байгаа. Тэгээд та бүхэн манаас энэ үйлчлэгэнд хамрагдаж төртөөгөө хамтарч ажиллаж байгаарай гэж хүсэж байна тий. Тэгэлгүй одоо ингээд хамтын ажиллагаа гэхээр бүх салбар бүр төрх хувийн хвшил, иргэний нийгмийн байгууллага энэ олон талт хамтын ажиллагааг үргэлжлүүлж явна гэдэг бол нэг үе бодвол маш сайн ингээд ойлгодог болсон байна. Бас хийдэгч болсон байна. Төрч гэсэндээ маш энэ төр түүчэл оролцож байна. За тэгээ хамгийн нэвтрүүлгийн ихэнд хэлсэн одоо хамтын ажиллагааны нэг амлалт өгдөг гэж хэлсэн байгаа. Тэгэхээр бидний одоо энэ салбар бол өөрөө инновац технологиг Монгол оюун одоо баялагийг бүтээдэг залуучуудаа дэмждэг, тэдгээрийнхээ дуу хоолой болдог ийм газар байгаа. Тэгэхээр одоо энэ одоо салбар та юу хийж одоо хийн гэдэг амлалт өгөхгүй бидэнтэй бас хэрхэн хамтарч ажиллаж болох вэ? Яг нэг салбар учраас танаа байгуулагдсан одоо жижиг дундын салбарыг төвлөрөл үйлчлэгээний салбарыг маш сонирхолтой юм байна. За тодорхой амлалт өгье. Одоо ялангуяа одоо инновацтэй технологид суурилсан энэ гарааны бизнес эрхэлдэг одоо 2 аж ахуй нэгжийг ирэх одоо 2022 онд одоо олон улсын зах зээлд гарахт нь одоо ямар нэгэн байдлаар одоо холбож өгөө одоо бараа бүтээгдэхүүн холбож өгч болж байна. Эсвэл одоо манай зарим олон улсын хамтын ажиллагаатай байгууллагууд бол хүний нөөц одоо та нар Монголдо ажиллаж болно. Гэхдээ цалин санхүүжилт нь одоо манай улсаас гараад хөгжүүлэлтээ хийж болно гэдэг ийм бас зүйлүүд яригдж байгаа. Тийм учраас 2 аж ахуй нэгжийг олон улсын зах зээлд гарахт нь одоо дэмжлэг үзүүлье гэдэг амлалт өгье. За маш баярлалаа. Сайхан амлалт өглөө. Тэгээд өнөөдөр бас цаг зав гарган хүрэлцэн ирж байгууллагынхаа бодлого чиглэл үйл ажиллагааг за мөн одоо хэрхэн жижиг дунд үйлдвэрлэл үйлчлэгээ бизнес эрхлэгчтэй дэмжиж байгаа талаараа дэлгэрэнгүй мэдээлэл өглөө. Тэгээд таны цаашдын ажил амьдрал энэ одоо том үүсэж чинь өндөрөөс өндөр амжилтыг одоо хүсэн өрөөё. За маш их баярлалаа. Та бүхэндээ ч сайн ажлын өндөр амжилт хүсье. Эрүүл энхийг өрөө. Баярлалаа. Ивент итгэгч мэдээлэл технологийн тэргүүлэгч үндэсний групп компани ICT. Энэ 7 хоног шинээр нээлттэй хийсэн инновацтай технологийн хамгийн сүүлийн үеийн мэдээлэл болон Монголын гарааны бизнес эрхлэгчтэй холбоотой мэдээллийг яг одоо трендing 8 болонгаар хүлээн авна. Сингапур улсын батлан хамгаалахын шинжлэх ухаан технологийн агентлаг Америкийн нэгдсэн улсад төвтэй Ghost Robotics компанитай хамтран ажиллахаар боллоо. 4 хөлтэй өөрөө явагч дугуйтай робот зэргийг хамтран бүтээх хамтын ажиллагааны гэрээ байгуулсан байна. 4 хөлтэй өөрөө явагч нь үнэрлэх, хууль бус бараа илрүүлэх чадaltaй. Түүнчлэн хэмэл оюун ухаан блокчейн систем нэвтрүүлэхээр ажиллаж байна. Сингапурын батлан хамгаалах яам зэвсэг хүчнийхээ жанжин штабын мэдээлэлээр ойрын хугацаанд жолоочгүй хуйц тээвэрлэгч нэвтрүүлнэ гэдгээ мэдгэлээ. Сингапур улс 2030 он гэхэд зэвсэг хүчнийхээ зэвсэглэлийнхээ 30%-ийг технологид суйрлуулахаар төлөвлөж байгаагаа зарлалаа. Ингэснээр Сингапур улс бүс нутагта энэ чиглэлд тэргүүлэгч улсуудын нэг болно. Британи төвтэй Virgin Group-ийн дэд салбар болох Virgin Galactic компани 2022 оны сүүлээр сансарт төлбөртэй нислэг үйлдэх болсноо зарлалаа. Энэхүү төлбөртэй үйлчилгээг Unite 23 гэж нэрлсэн байна. Компани мэдээлж байгаагаар хэд хэдэн хүн захиалга өгчээ. Сансарт нийтдээ 5 хоног болох бөгөөд дэлхийн тойрог замаар аялах гин. Одоогоор тэд Европын сансар судлалын агентлагаас албан ёсны зөвшөөрөл авахар хөөцөлдөж байна. Мөн дээрх үйлчилгээний үн ханш одоогоор тодорхойгүй байна. Тус компани өмнө нь яг ийм зорилго бүхий Unite 22 нэртэй төсөл эхлүүлж байсан ч холбогдох байгууллагаас зөвшөөрөл олгоогүй юм. Түүнчлэн хөрөнгө оруулагчид нь ч мөн татгалзсны улмаас дээрх төсөл цуцлагдж байжээ. Дэлхийд даяар бичил чипний хомсдол нүүрлэж байгаагаас шалтгаалan Hyundai мотор компани бичил чип үйлдвэрлэх болсноо зарлалаа. Чипний хомсдол тус компанийн үйлдвэрлэлийн дамжлагад нөлөөлж байгаагийн улмаас ийхүү үйлдвэрлэлээ эхлүүлэхээр болсон юм.
Цар тахлын нийлүүлэлтийн сүлжээний хямрал зэрэгээс шалтгаалan дэлхийд даяар бичил чипний хямрал нүүлээд байна. Тус компани Америк нэгдсэн улсаас бичил чип үйлдвэрлэх, борлуулах зөвшөөрөл авахаар баримт бүрдүүлж эхэлжээ. Автомашины алдарт үйлдвэрүүдээс Tesla, BMW зэрэг компаниуд ч мөн бичил чип үйлдвэрлэхээр болсноо зарласан. Дээрх компаниудын эцсийн бүтээгдэхүүнүүд эх оны 2 дугаар хагас гэхэд бэлэн болох төлөвлөгөөтэй байна. Цахимаар бүртгүүлж улмаар фитнесийн цахим сургалт ангиудад хамрагдах боломжтой ClassPass application 500 сая Америк долларын хөрөнгө оруулалт татлаа. Ингэснээр тус компанийн үнэлгээ 200 сая Америк доллараар хэмжигдэж байна. Энэхүү аппликейшн 2012 оноос хойш үйлчилгээ үзүүлж байгаа юм. Forbes сэтгүүлээс энэхүү компанийг улс их ирээдүйтэй бизнесийн нэгээр нэрлсэн байдаг. Тус компани удахгүй өөр бусад үйлчилгээгээ нэвтрүүлэх юм. Цаашид хятад улсад зориулсан хувилбар зохион бүтээхээр ажиллаж байна. Дорнод аймгийн залуучуудын гарааны бизнесийг дэмжих стартап хөтөлбөр 2021 арга хэмжээ 2021 оны 10 дугаар сарын 8-наас 11-ний өдрүүдэд амжилттай зохион байгуулагдлаа. Хөтөлбөрт нийтдээ 23 баг бүртгүүлж, онлайн болон танхимаараа 4 өдрийн турш суралцаж, бизнес шин санаагаа өрсөлдснөөс 4 баг хурдсахур хөтөлбөрт шалгарлаа. Шалгарсан багууд 5-7 хоногийн турш мэргэжлийн менторудаас зөвлөгөө авч бизнесээ илүү боловсронгуйлгано. Мөн энэ жилийн хөтөлбөр нь стартап маркетинг спейс дорнод дахь салбар болох дорнод стартап төв дээр зохион байгуулагдсан бөгөөд тус төвийн үйл ажиллагааг удирдан зохион байгуулах мэргэжилтнүүд стартап маркетинг спейсийн удирдлагуудтай хамтын ажиллагааны гарын үсэг зурсан гэдгээрээ онцлог байлаа. Гарааны бизнесийн соёлыг түгжүүлэгч Монгол улсынхаа шилдэг технологийн бизнесүүдийг дэмжин таниулах Rocket хөтөлбөрийн 13 дахь дугаар танд хүрлээ. Дараагийн дугаард хэн бидэнд бизнесээ танилцуулж, хэн бидэнтэй амжилт уналтын түүхээс хуваалцаж, хэн бизнестэй хөрөнгө оруулалт хүсхийг хамтдаа харцгаая. Монгол бизнесийг дэлхийд гаргая. Энэ бол Rocket.